Миний төрсөн өдрийн party ирэхэд бэлнэ үү? Билээ? Яг уу? Hi guys. Өнөөдрийн бичлэгээр би ямар нэг юмыг unboxing хийнэ. За, тэгээд тэр нь бол манай аав ээж маань миний төрсөн өдрөөр одоо бэлэг өгж байгаа байхгүй юу? Тэр бол миний төрсөн өдрийн бэлэг байхгүй юу? Аав ээж маань миний төрсөн өдөр болохгүй буулгах чинь, догдолж чинь. За, тэгээд за, тэр миний төрсөн өдөрт өгсөн юм бол Osmo Pocket 3 байна. За, тэгээд энэ бүгдээр өнөөдөр unboxing хийцгээе. Маань энийг бол Солонгосоос авсан. За, тэгээд би камераас гадна бас энэтэй холбоотой өөр юм бас задлан. Тэгээд гэтээ би одоо харуулахгүй. Зүгээр хөтлөө бодвол энийг задлцгаая. Ой. За. Аа, хотгоод ямгалч. Моло. За, за, эхэлсэн. Энэ нэг юм сум засан юм байна. Юу ямар лавгуу задлж байгаа. Я задалдагтай. Адилхан юм би. За, за. Болгосон. Онгойлгосон. Хамгийн түрүүнд энэ гарч ирлээ. Do not eat. Энэ камер дээр хахад ягаад энэ хийдэж гейм мөртэй бол. За, энэ дотор хоёр энэ нэг ууцтай юм, нэг хайрцагтай юм байна энэ дотор. За, ахлаа бүгдөрөө ууцтай. Маш болгоомжтой. За, энэ бол нөө нэг Osmo Pocket. Бүхэн байна. Энэ дотор нь одоо юу нэг камер нэг. Тэгээд одоо би тэр нүг бичлэг нь одоо тийм гадар мадуур аялдаг тийм хөржлөг хийхэд 8 гоё зураг мөрөл 8 гоё яригдیں۔ Тэгээд надад ч гэсэн маш хэрэгтэй. Тэгээд бас гоё. Өөр нь бол би нэг амар олон жил ашиглан баха гэж бодож байна. Оо. Вау. DJI яа. Онгойлгоцгоё. Маш болгоомжтой онгойлгол. Okay. Онгойлгосон. Оо, аа, хараагүй хийж байна. За, энэ за, энэ дотор юу аа, амар хөөрхөн юм. Микрофон байна. Аваад хайчих. А, за, за, юу явчихвал юм байна. Вау, гайхалтай. Энэ нэмэлт батарейны юм байна. За, энийг задлаад яг зөө энд тавьчих. За, өөр оо, энэ чи зөндөө юм байна. Хүү. За, энэ бол okay. А, хөлн байна. Оо. Зигээ дэлгээд. Хоолны бичлэг хийхдээ галтаагоо нь ингээд тавьж аваад гоё юм бэ юм байна. За, дараагийнх нь бол энэ бол нэмэлт гар байна. За, энэ ингээд тавьчих. За, одоо өөр за, энэ дотор микрофоны үс нь байна. За, хайда ус мус нь хэр зүйл юм бэ? Оо. Йоо, би бараг анх удаа үсний микрофон яаж байгаа юм. Амар хүсгэр авч. Ингэж ялгаж байна. Танаас тогтой юу? О, тасарсан юм уу? А, манад тог байгаа. Манад чол идэх үү? За, ингэж л ярьцлах хийх юм шүү дээ. Тэгээд гоё юм уу, салхи мэлхин. Би анх удаага юм үстэй микрофон яаж юм гэх юм уу? Авч ийн, барьж ийн. Тэгээд энэ дотор өөр юу байлаа? Бид нар чинь өстө салан палан юм шүү дээ. Тэгээ DJI маань DJI-ийн компани тэдний ингээд бас ингээд унгаач магадaltaй гэдэг юм бугундаа нэг хийчин. Тэнгүүд энэ чинээс нь ингээд холбочин. Тэгэхээр ингээд бичлэг хийгээд гинт ингээд санаандгүй унгаач юм бол энэ ингээд гаран дээр ингээд ингээд тогтно гэх юм уу. Тэгэхээр маш одоо аюулгүй гэсэн үг манай камераман. За, энийг ингээд авчээ. За, одоо өөр энд юм байна уу? Юм энд энэ бол цэнэглэгч байна. Вау, гайхалтай. Чанарлаг юм байна. Okay. Би бол яриаггүй, хараагүй байгаа. Аа! Оо! Вау, гайхалтай. Маш гайхалтай. Амар том биш. Жижиг биш. За одоо бүгдөө энийг хулцгаа, энийг iPhone задлж байгаа юм шиг тийм юм төрж ин. За за энэ ингээд. За okay. Энэ Pocket 3 гэж энэ дээр Pocket 3 гэж юм. Аха, мэднэ. Хайрцаг мэрцэн дээрээ л. За okay. Вау. Би өөрийгөө харж чинь, гайхалтай. Одоо энийг ингээд л бичлэг эхлэн гэсэн шүү дээ. Бүгдрөө туршицгаах уу? Хөдлөөд энэ камер. Хөдлөөд энэ. За, language English мэ. English за том аа та холбох юм бэ. Тэгээд камер ингээ бичгтээ намайг ингээд нүд томсон гэсэн ийм болгон. Умгай хацар ингээд би V-line болох болов бүгдөө тэгээд хацгаа. Яг тийм ямар гоё smooth зөөлөгдөл юм. Одоо ингээд л янгууд өө юм нэг юм бэ. Ингэнгүүт л. За, тийм ч л бүх юма задлчаад дараа энийг туршицгаа. За, унтрахын тулд ингээд унтраачих юм байна. Оо. Ямар гоё animation тий. За за. Маш болгоомжтой, маш боломжтой. За за, тэгээ манай энэ цүнх маань бол энэ бол маш гоё ухаалаг цүнх байна. Яа гэвэл ингээ за би бол хаяад микрофоноо өөр газар тавих. Миний микрофон, миний хөл хаана ингээ бас яадаг байхгүй. Энэ дээр зүгээр бүгднийг нэг дор хийгээд энэ нөгөө нэг юм дөрвөлж мөрөлж юм болохоор ямар юм байна. Okay. За, энэ дотор бол нэг хайрцаг байсан. Ингээд заавар мавар юу вэ? Бүүн л ном унших дээр нэрэл гоё. Энийг би хаана авах вэ? Энэ дэр. Энэ дэр. What? А. Би нэг зүгээр юм байна. Хадгална. Хайрцаг. Яа, онгойлгосон. Уц гараад их юм шүү дээ. Аа. Том хайрцаг дотор байх шаардлагатай юм уу? Нэг тал мал юм л юм шүү. Йоо, энэ хоёр дундуур нь хоёр хуваачаад яагаад нэг ганцхан юм байгаа юм бэ? Одоо намайг хуурсаад байгаа юм уу яагаад бас энэ юу юм бол? Тэс юм уу яа? Юу юм бэ? За, энийг онгойлгосон. Case юм байна. Case. Нүдний шилний хайрцаг шиг л харагдаад байна. Тийг ингэж харуулах юм байна. Дэлгэцийг хамгаалах юм байна. Вау. Вау, гайхалтай. Хамтдаа ингэж яасан ч амар хүн санагдчих шин. Тэр үжиж гин. Артаас бол ингэж харж гин. The guys, за энэ guys, би нэг юм харуулах юм артсан байна энэ дээр. Сорон байна. Энэ дүндээ. За за. Юу аим гоё харагдчих шүү дээ. Амар нэг линз нэм байна ингээд. Юг юу өргөн болоо тод харагдвал. За та нарт ингээд харуул та. Болж гинөө. Аа, за нэг юм байна. За, артлан гэвэл артлан гэвэл энэ бол яг л сорон зүй. Яг сорон зүй, сорон зүй. Энэ дээр л байх. Оо, ямар чанга юм бэ? Хүү, энэ чинь юу юм бэ? Оо, энэ чинь бүр амар юу юм бэ? Амар сорон сорон зүүлэгдсэн юм. За, ингээд гоё тавьчих. За, энэний энэ дэр ингээд тавиад. За, бүгдөө. За, би энэ авсан, энэ юм авсан. Энэ ингээд одоо миний хийсэн бичлэгүүдийг хадгалдаг гэх юм уу? Тэгээ би амар нэг юм гайхаад байгаа байхгүй юу? Нэг ийм жижигхэн юмд яагаад ийм том энэ цаас квадратын цаас хэрэгтэй вэ гэд би энэ нь л амар гайхаад байгаа байхгүй юу? За тэгээ энэ бол SanDisk. SanDisk гэдэг одоо брендийн SD карт нөхгүй юу? Тэгээд энэ бол оригинал яг л таардаг гэсэн бусад юмнууд бол таардаггүй гэж би сонссон. Камерныхаа өнгийг өөрчлөе. Гадна үзэмжийг өөрчлөе. Тэрэн дээр би за та нар одоо өнгийн тацаа. Ягаан бол биш. Цэнхэр бол биш. Цэнхэр байхгүйсэн. Цагаан бол биш. Шар бол биш. Ногоон бол биш. За та нар за comment хэсэгт бичсэн үү? Okay? За онгойлгосон. 1 2 3 И за энэ бол юм чинэл ягаан амар тод биш. Тэгсэн мөртлөө тийм гоё бүдэг чинэл ягаан. Би яг ийм чинэл ягаан дуртай гэх юм уу. Guys, би DJI-ийн камерныхаа одоо mic, батарей, mic тэ эдрийн ингээд хувцалчихлаа. Бүгдийн сайхан хувцалчихлаа. Ягаан өнгөөр, чинэл ягаан өнгөөр. За энэ бол нэг тийм юм шинэ харагдаад байж магадгүй. Ингээд ийм байгаа юм шүү. Тийм чинь сонирхдаг нэг тийм үц толгоо нутсан юм шиг. За за за. Энэ бол юу? За одоо бүгдээр дахиад одоо хамгийн сүүлийн онгойлгох юм байна. Энэ юм байна. Одоо энэс суулгах. А за за энэ бол энийг уяа. За энэ уяа яадаг вэ гэхээр за энэ нь яах зорилготой вэ? За би ингээд уул руу алхаж байсан. Ингээд таягаад тулж явахдаа ингээд таягаад тулмаар байвал энийг ингээд унжуулчих нь байна. Ингээд унжуулчих нь шүү дээ. Тэгээ тэрнээсээ барих шаардлага гарвал тэгээд энийг бас ингээд унжуулчих нь байна. За тэгээд энэний надад хамгийн таалагдж байгаа нь бол ингээд за яг бичлэг мишлэг гоё ингээд бичиж хамгийн таалаг бүр хамгийн таалагдж байгаа хөнгөн барихад амаран ингээд чихэн яг ингээд л бариад явах шүү дээ. Тэгээ хийж байгаагаа ч гэсэн бичээд хийж байгаа ямар юу болж ийн яаж ийн гэж байгаа бас өөрөө хараа утас ярих ингээ амар хүн зөө. Тэгээ миний жигчээ хуруул ганц тулгуур болдгийн зөө. Ганцхан миний жигчээ хуруул тулгуур болоод ингээ мүүч хэлждэг. Тэгээ араас ингээ барьжин гар чилээ бүр даадаг байхгүй. Тэгээд ер нь бол би ярилцлагын vlog хиймээр байгаа. Тэгээд ингэж үчиж байгаад л аюу заавал хүлээд гин ямар учиртай юм бэ. Ингээд ярьслаа авах юм шүү дээ. Тог ирсэн танаад. Тэгээд миний төрсөн өдрийн party д ирэхэд бэлнэ үү? Билээ? Яг уу? Яг үү? Бата? Шагу? За за okay. За тэгээд guys та нартайгаа хаам Osmo Pocket-тэйгоо хийсэн бичлэгээр уулзцгаая. Тэгээд түр пока. За одоо бүгдээ туршия за эхэлсэн. Одоо mic check байна. 1 2 1 2. Яг дагаад байх юм. Доош юм. Нуугдах гэж оролдсон л доо. Яг л дагаад тийм шүү.